Энэ үндсэн хуулийн 16-гийн 13-т хувь хүний хувийн ба гэр бүл захилан харилцааны нууцыг одоо нэлээрүүл задлаж болохгүй гэж заасан байна. Яг хувь хүний нууц гэж яг юу хэлэх юм тэр эмзэг сэдвээс эмзэг гэдэг байгаа юм эрүүл мэндээс бусад тэр нь хэн тодорхойлох юм бэ гэдэг дээр энэ хуулинд тусгаарлан тодорхойлсон зүйл байна уу? Нэгдүгээрт. За хоёрдугаарт бас үндсэн хуульд байгаа. Альбаа хүнийг эрхэлсэн албан тушаал нь ялгуурлан гадуурхаж болохгүй гэсэн. Тэгэхээр иргэн албан тушаалтай хоёрын нууцтай холбогдлоо зүйлийг ялгаж салгасан өөрөөр хэлбэл ялгуурсан тийм заалт байна уу? Чи түрүү амдраш албан тушаалтан бол чиний юмыг ил тавьчих ёстой гэж заасан. Тийм утга агуулгатай заалт байгаа бол тэр чинь энэ үндсэн хуулийн 14-2-т байгаа эрхэлсэн албан тушаал нь ялгарч болохгүй гэдэгтэй зөрчилдөхүү. Хоёр дахь асуулт. Гурав дахь нь ер нь манад нэг үзэгдэл юм газар аваад байгаа. Улс төрийн зорилгоор аливаа гэмт хэргийг одоо мөрдөж шалгах байцаах явцад олсон мэдээлэлээ хил мэдээллийн хэрэгслээр сошиал орчноор нь баахан цацаад тэр үнийг нийгмээр яллуулаад уур амьсгал бий болгоод шүүгч нарт нөлөөлөд хууль хяналтын байгууллагад нөлөөлөд тгээ эргээ шийтгдэг бодлогоор юм явуулдаг. Тэр ийм юм хийж байгаа хүмүүсийг за нэгдүгээр тэр хуулиар хориглогдсон мөрдөн байцааг шалгах явц явж байгаа юмыг гаргаж болохгүй гэхүүлт. Хоёрдугаарт эн чинь бас дандаа хувь хүнтэй холбоотой нууцуд байж байгаа. Энэ зүйлүүдийн талаар яг энэ хуулинд туссан зүйл байна уу? Эсвэл бус туулаараа зохицуулдаад явна гэж бодож байгаа юм. Хууны нууц гэдэгтэй нь холбоотойгоор. Энэ ч үндсэн хуулийн 16-ын 4-т бас байж байгаа шүү дээ. Шүүхээр гин буруутай нотлоогүй бол тэр хүнийг гин буруутай тооцохгүй гэдэг. Үндсэн хуулиар. Үндсэн хуулийн энэ 14-ийн 2, 16-ийн 4-т заасан эннэс давсан ийм заалт зохицуулалт энэ хуулийн төсөлд ч нэрсэн үү? Маш тодорхой хариулт өгөх үсэ я. Гурван юм асуулт байна. За нэмс учрах шүү. За хууны нууцын хууль боיו энэ өмнөх хуулиар хүний мэдээллийг агинч хувийн хүний эмзэг мэдээлэл гэж англиад одоо энэ хуулинд заасан шиг тодорхой болов заагаагүйсэн байна. Тэгэхээр одоо энэ хуулинд болвол хүний эмзэг мэдээлэл гэдэгт гээд тоочч бол заасан. Одоо хүний өнд сугсаа шашин шүтлэг, этгээл үнэмшил, эрүүл мэндийн загтал харилцаа, тэр биометрик, генетик, за цахим гар үсгийн хувийн түлхүүр, ял эдэлсэн эсэх, ял эдэлж байгаа эсэх билгийн болон хүйсийн чиг баримжааны мэдээллийг гэж. Тэгэхээр энэ хүний эмзэг мэдээллийг хувь хүний нууцад хамааруулна гэж энэ хуулинд зааж байгаа. Тэр эдгээр мэдээллүүдийг бол шууд хувь хүний нууцад хамааруулж авч үзэж байна гэсэн үг. Мэдээллийг дотор нь ангилаад. А тэгээд хоёр дахь асуултан дээр бол тэр нөгөө төрийн өндөр албан тушаалтнуудыг гэж тийм ялгасан ч юм уу зохицуулт байна уу гэж байгаа. Тэрэн дээр бол тийм зүйл байхгүй. Гэхдээ бид өмнө нь хүний эмзэг мэдээлэл дээр нөгөө хөрөнгө гэдэг мэдээллийг оруулчаад яваад байсан. Хувь хүний нууцаар хамгаална гэд. Гэтэл одоо нөгөө авилгалтаа тэмцэх газар хуулийнхаа дагуу төрийн албан тушаалтнууд өөрсдийнхөө нөгөө хөрөнгө орлогын мэдүүлгийг ингээд мэдүүлдэг. Энэ нь олон нийтэд ил болдог. Тэгэхээр энэ олон нийтэд ил болоод байгаа учраас энийг эмзэг мэдээлэл тамааруулчих юм бол хуулиуд хоорондоо зөрчилт байна. Тийм учраас энэ хөрөнгийн талаарх мэдээллийг бол хүний хувийн мэдээлэл рүү оруулахаар энэ зарчмын зөрүүтэй саналуудаар оруулж ирж байгаа. Тэгэхээр хөрөнгийн мэдээлэл бол нөгөө авилгалтаа тэмцэх газар мэдүүлээд ил болж байгаа учраас ингээд ялгаад өгнө. Тэгэхээр хүний эмзэг мэдээлэлд үлдсэн бусад одоо саяхан хэлсэн мэдээллүүд болвол хувь хүний нууцаар шууд хамгаалагдана. За хариуцлагын хувьд бол энэ хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийг зөрчсөн тохиолдолд зөрчлийн хуулиар хариуцлага хүлээлгийг дагаж мөрдөх хууль бол бас дагаж орж ирж байгаа. За мөн одоо дагаж мөрдөх хуулийн дотор бол нөгөө эрүүгийн хуулиар буюу хүн хүний хуулиар хамгаалагдсан саяын одоо нууц тамаарах мэдээллийг хууль усаар олж авсан эсвэл бусдад дамжуулсан бол за мөн торгох зорчих эрхийг хязгаарлах ялтаа
За мөн 13 11 дээр бас 20 хорих ялаар шийтгэх гээд ингээд сонгох санкцтайгаар ингээд орж ирж байгаа. Тэгэхээр энэ заалт болгон дээр жишээ нь тэр хувь хүний эрүүл мэндийн захидал харилцааны талаарх мэдээлэлд халддаг асуудлаар 13-ийн 12 дээр болохоор нөө бэлгийн харилцааны бэлгийн чиг баримжаа илэрхийллийн талаар задруулсан бол гээд ангилтаар эрүүгийн хуулийн дээр бас ийм сонгох санкцтайгаар оруулж ирж байгаа учраас мэдээлэл цуглуулж боловсруулж байгаа тал бол үүн дээр хариуцлага хүлээнэ гэсэн үг. За Немагийн хөл төшөнд тодруулжсан. За би хамгийн сүүлд их тодорхой зүйл асуусаа. Шүүхээр ногтлогдох хүртэл хинч гин буруугтаа тооцогдохгүй гэж. Гэтэл энэ Мөрдөн байцаах шалах ажиллагааны явцад олж авсан мэдээлэлээ олон нийтэд цацаад байгааг юу гэж үзэх вэ? Хувь хүний нууцыг задруулаад байна гэж үзэх үү? Эсвэл албан тушаалын гэмт хэрэг гэж үзэх үү? Энэ үнийг тодорхой заасан юм байна уу? Энд чи одоо хэрэгсэл болчиход байна шүү дээ. Газар авчиад байна. Улс төрчид улс төрийн хан бие биенийгээ намандаг хэрэгсэл болчиход байна. Энд чи ямар нэг байдлаар хувь хүний нууцтай холбоотой юмнуудын дотор байжлаа. Тэрийг нуугаад хаагаад байгаа юм биш бай гэсэн үг биш л дээ. Шалгаад үзээд яваад хуулиар шүүхээр нөгөөтгөр нотлогдоод ирвэл тэр үн тэртэй тэргүй ялаа хүлээнэ. Ганцхан ийм өөр амсгал бүрдүүл одоо ингэж бусад хуулиар хоригдсан. Зөрчөөд байгаа асуудыг яхан байг чинь. За, бар сүрэнгийн баасанд орж хууль зүйн дотоодрог явны төрийн наримчгийн дарга 81. За, инхул гүшүүний асуултанд хариулъя баасанд орж. За, энэ хүний хувийн мэдээллийн тухай хууль хилцсэний дараа нийтийн мэдээллийн тухай хуулийг хилцэн. За, яг энэ нийтийн мэдээллийн тухай хууль дээр бол саяын Нямагийн инхул гүшүүний асуусан зохицуултыг нэлийн тодорхой зохицуулж өгсөн байна. Өөрөөр хэлбэл энэ нийтийн мэдээллийн тухай хууль дээр хязгаарлалтаа мэдээлэл гэж тодорхойлж өгсөн. Энэ хязгаарлалтаа мэдээллийг нэг тул тухайн иргэний зөвшөөрөлтөөр мэдээлэн, хоёрт ирэх бүхий албан тушаалтай. Өөрөөр хэлбэл нөгөө шүүгч прокурорын зөвшөөрөлтөөр одоо мэдээлэх асуудал байгаа. Тэгэхээр энэ 9.2 дээр одоо хүн хуулийн этгээд хамаарх хязгаартай мэдээлэл дараах мэдээлэл хамаарна. Хууль дөрөөр заагаагүй бол гэмт хэрэг зөрчил шалган шийдвэрлэх шүүхэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны явцад цуглуулсан мэдээлэл. Тэгэхээр энэ мэдээлэл нь өөрөө хязгаарлалтай мэдээлэл. За, хамаагүй цацахгүй. Хэрвээ тухайн албан тушаалтан баасан дурч прокурорын зөвшөөрлөгөө засах юм бол би өөрөө хуулийн хариуцлага хүлээнэ. А энийг бол өөрөө тухайн иргэний зөвшөөрлтөөр л зацаж болно. Ийм зүйл байгаа. За, та мөн гүйцэтгэх ажлын тухай холбоотой асуулт асуулсан. Санлын томьёолын 2-р хэсгээр гүйцэтгэх ажлын тухай хуулиар тусгаалсан. За, гүйцэтгэж харуулъя. 81. За, гүйцэтгэх ажлын тухай хуулиар тусгаалсан зохицуулснаас бусад харилцааг бол энэ хувийн нууцтай холбоотой харилцааг энэ хуулиар зохицуулахар хийж гисэн байгаа. Энэ санлын томьёолын 2 дээр орж байгаа маа. Та бас яг үндсэн хууль дээр зохицуулсан нөгөө хувийн нууцыг хуулиар хамгаална гэж үндсэн хууль дээр зааж гисэн байгаа. Тэгэхээр энэ хуулийн хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн хууль дээр яг энэ үндсэн хуулиар заасан зохицуултаа баттах үүднээс 9.1 дээр энэ хуулийн 4.1.2 заасан эрүүл мэнд, захидал харилцаа, генетик болон биометрик мэдээлэл, тоон гарын үсгийн хувийн төлхөр, бэлгийн болон хүйсийн чиг баримжаа илэрхийлэл, бэлгийн харьцааны талаар хүний эмзэг мэдээлэл нь хувь хүний нууцад хамаарна гэдээ хуульчилчихсан байна. Захидал харилцаа хамарч байгаа. Энд захидал харилцаа гэдээ байгаа. Захидал харилцаа өөрөө хаалттай мэдээлэлд орж байгаа. Энэ 9.1 дээр захидал харилцаа орсон байгаа гэж байна. Эмзэг мэдээлэл учраас. Үндсэн хуулинд хувийн гэр бүлийн захидал харилцааны нууцыг хуулиар хамгаална гэж байна. За, гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.